Жүрчээгээ энэ хууль нөтөө олсон хууль байна. Далд байдаг боловч энд бол олон хүний амь нас амьдралыг шийддэг юм чухал хууль байгаа. Хөвгөө оронд бол цусан бүтээгдэхүүний сэлбэгчдийн 75% нь 65-аас дээш насныхан. Манайд бол 55% нь 36-аас 65 насныхан. Залуу шүү дээ. Цус сэлбэг цус үнэхээр энэ бол олон хүний амь амьдрал. Энэ асуудал дээр би нэг хэд суулт асууя. Хуулийг дэмжиж байгаа. Гэхдээ бүр баталгаатай явуулахын тулд би тодруулж асууж байгаа хэдэн зүйл байгаа шүү. Энэ доонорын ажиллагааг ер нь бол манай улсын төсвөөс санхүүжилдэг. Цусны энэ үйл ажиллагааг үндэсний төвийг даатгалын сангаас санхүүждэг. За энэ бол одоо бас хэцүүцсэн, мухардаж байгаа. Доонорын ажиллагааг дэмжсэн байгууллага иргэдэд гаргасан энэ хадлыг татвараас чөлөөлдөг, доонороодыг урамшуулах, юм алдаршуулах энэ чиглэл дээр л онцгой анхаарах хэрэгтэй. Тэгээ миний асуулт бол засгийн газраас өгсөн саналуудын хэдийгэн төсөл тусгсан бэ? Зарим нь бол ороогүй байна. Би одоо нэг үрчлэн ярь цаг үрээд явах уу? Яагаад оруулаагүй вэ? Засгийн газраас хэдийн санал өгсөн байна лээ шүү. Хоёрдугаарт төслийн 9-1 цус сэлбэл судлалын байгууллага нь тусгай мэрэгжлийн төв гэсэн шинээр агентлаг маягийн байгууллага бий болох гээд байна уу гэсэн би асуулт асууж байна. Энийг тодруулаач. Зардал за хүний нөөц нь 20% өсгсөн гэж ярьж байгаа. Зүгээр энэ бол шинээр агентлаг юм уу? Хоёрдугаар асуулт. Төслийн 11.2 6-1-7 дээр нутгийн өөрөө удирдах байгууллага засаг даргын ажлыг дүгнэх үзүүлэлтэд 11-1-д энэ үйл 11-1-ийн заасан үйл ажиллагааг оруулсан тооцсноо гэжээ. Энэ үзүүлэлтийг хуулиар тогтоох шаардлагатай юу? Яг ийм жишг зохицуулт бусад ямар нэгэн хуулиудад байгаа юу? Өөр орнуудад байгаа юу? 3-р асуулт. Төслийн 19.3-т заасан байгаа шүү. Цусны доонорын ойлголт ач холбогдлыг ерөнхий боловсролын ахлахангийн ихтэй сургуулийн сургалтын хөтөлбөрт тусгана гэж зааж байна. Би бол дэмжиж байгаа. Энэ талаар бид ойлголт байдгүй учраас олон хүний амь амьдралыг аврах боломжоо бас хүмүүс мэддэггүй. Тэгвэл энэ тухай боловсролын байгууллага багш нар ямар саналтай байдаг вэ? Өлсөн зүйл байгаа юу? Санал дүгнэлтийн авсан уу? Мэргэжлийн байгууллагуудаас. Яг тэгвэл би энэ судалгааны энэ ихний баримтуудад энэ тухай байхгүй байгаа учраас асууж байгаа юм шиг. Асуулт 4. Төслийн 24.3-24.4-д ангаах чиглэлээр суралцагч оюутан төрийн албан хаагчдыг цусны доонорын үйл ажиллагаа цусны бүтээгдэхүүний нөөцийг бүрдүүлэхэд татан оролцуулахаар зохицуулжээ гэж байна. За энд бол тусгай цэрэг нөгөө цэрэг цагдаа армиг оруулсан байлээ. За би тэрийг асуугаагүй. Эдгээр нь хүний эрх цусны доонор сайн дурын байх зарчимтай нийцэж байгаа юу? Энэ тухай хүний эрх цусны доонор сайн дурын байх зарчимтай гэсэн заалтыг одоо би эс дурдаж асууж байна. Асуулт 5. Төслийн 6-1-6-13-6. Цус сэлбэх судлалын мэрэгжлийн төв цусны төвийн ажилтнуудад нэмэгдэлт цалин сар бүр цусны албаны нэмэгдлийг цалин олгоно гэж заасан. Цусан бүтээгдэхүүний үйлдвэрлэлд оролцсон ажилчдын хөдөлмөрийг нөхцөл ямар ангилалд ордог вэ? Яг энэ талаараа төсөв тусгсан байгаа юу? Хэдэн төгрөг байгаа? Хэвийн бус үнийн дотор хүн тортоо гих мэт ийм зүйлүүд ярьсан байна. Энэ яг өөрөө бусад холбогдох хуулиудад орж ирсэн үү? Сангийн амнаас санал нь орж ирсэн үү? Чухам яагаад нэмэгдэлт цалин сар бүр цусны албаны нэмэгдэлт цалин олох үндслийг эрхцүү үндэсний талаас нэг тайлбарлаад өгөөч. За эцэст нь эхтэн эд эсийн донорын үйл ажиллагаа нь эмчилгээний зориултын амтай ба амьгүй донороос авч болдог тоо тохиолдлын хувьд цусны донороос цөөн байж болох юм аа. Энэ бол миний дүгнэлт. За жижиг зүрнгийн чин бүрэн гишүүн хууль санаачлагч харуулъя. 6 асуулт асуулаа. За баярлалаа Гавадар гишүүн ээ. Бас чухал заалт хуулийн бас одоо гол үзэл санааг дэмжиж байгаа их баярлалаа. За нэлээ олон асуулт асуулаа. Зарим одоо үлдээсэн асуултууд ажлын хэсгээс Эрдэнэ баяр захирлал нэмээд хариулна гэж. За ер нь бол энэ хуулийн үндсэн үзэл санаа бол энэ авлагагүй өглөг өгж байгаа улсуудыг одоо бас бид баярлаа гэж хэлэхдээ ямар нэг байдлаар энэ худалдаж авдаг мөнгө төгрөөр уншуулах ийм тогтолцоог бол хийж болохгүй юм аа. Таны энэ хэлж байгаа үндсэн санаа бол бид ирээд цусаа донор
донор болж байгаа хүмүүс ичлэх сайтай хоол ундаач ядаж одоо унааны зардлын даач зарим улсад одоо ялангуяа Герман мэтийн улсуудад бол бүхэн тал өдрийн цалинтай тэнцэх хэмжээний компенсацац энэ төр өгдөг юм тогтолцоо байна. Тэгэхээр бид бас энэ тал руугаа илүү явж аль болохоор одоо сайн дураараа цусаа өгч ирсэн хүмүүст илчлэх сайтай хоол унд замын зардал унааных нь мөнгөний нөтл өгчдөг байх юм тогтолцоо хийхийг оролцсон. За энэ хуулиараа бид бас айхтар одоо том санхүү болон том засгийн газрын бүтцэд одоо нөлөөлөхийг оролдоог бай. Ягаад гэхээр одоо үйлчилж байгаа донорын хуулийн дотор цус донорлох тухай асуудал бол нэлээд бас мууч биш сайн орсон байдаг. Тэгэхээр энэ утгаараа бид бас ямар нэгэн бие даасан агентлагч гэдэг юм уу эсвэл одоо төсөв санхүүтэй холбоотой асуудлуудыг хөндөхгүй байхыг зорьсноос илэрчээ. За мэдээж цусны донор болсноор ямар олон хүмүүсийг авардаг юм бэ гэдэг таниулын мэдэх үйл ажиллагааг бол харин дэлгэрүүлэх мэдүүлэх үйлс бол одоо чухал байгаа. Тэр утгаараа ялангуяа одоо энэ 10 жилийн бага сургууль, дунд сургууль, ахлах ангийн хүүхдүүдэд энэ ач тусыг ойлгох хөтөлбөрт нь програмд нь оруулах асуудлыг бол бид суулгах зорилготой бас ажиллаж байна. Тэгээ энэ хуулинд тусгаж байгаа. Тэгэхээр энэ бол одоо зөвхөн одоо цус та өгснөөрөө хүнийг аварт биш юм а. Энэ бас дамдаа эрүүл мэндийн боловсрол олгох том одоо тань мэдүүлэх, боловсрол олгох ийм том чиглэлд ажиллах болно. За оюутан залуусыг татан оролцуулах асуудал бол ер нь манай Монгол улсад бол гол одоо донор цусаа өгдөг улсууд нь илүү голдуу одоо залуучууд байна. Тэгэхээр бас залуучуудыг бас таниулан мэдүүлж ухуулан ойлгуулж татан оролцуулах түүнээс бол одоо ямар нэг ид хөрөнгөөр мөнгө төргөөр уруу татах ийм үйл ажиллагаа байж болохгүй. Тэгэхээр тэр талаас бас энэ хуулийн төсөл бичигдсэн. За цус сэлбэх мэржлийн төвүүдийн ажилчдын тухайд бол цалин хөлсний хувьд нөгөө гүйцэтгэлийн санхүүжилт орсноос хойш энэ салбарт ажиллах хүмүүсийн бас сонирхол сул болоод байна. Яг эмнэлэгт ажиллах нь илүү цалин хөлс авж байгаа учраас яг одоо ийм За одоо Ташкентгийн ган бодгош юм. Асуултсан. За энэ хуулийг хэрэгжүүлээд ингээд батлаад явах зүйтэй байхаа. Энэ цусны асуудал, эрүүл мэндийн